төрсөн хугацаанд лавлгааг натуратаар батлуулдаг байсан. Лавлгааг натуратаар батлуулаад төрийн байгууллагуудын хооронд зөөж гүйдэг байсан. Гэтэл бид бол төрийн цахим үйлчилгээний бүх сервисийг тэр төрийн байгууллагууд өгсөн байна. Бүртгэлийн байгууллагч ба татварын байгууллагч ба хоорондоо мэдээ солилцох байхад хүнийг бүртгэл татвар гайлын хооронд гүйлгэнэ гэдэг бол энэ бол үнэхээр хүнд суртал. Тийм учраас энэ ажлыг зохион байгуулах хүрээнд бол лавлгаа юм Монголиа гэдэг дунд нь юм систем хийж өгөөд одоо төрийн байгууллагууд бүгдэнд нь энийг өгсөн. Дээрээс нь сая одоо банкудтай гэрэлцсэн. Одоо бол төрийн банкны бүх салбараар энэ ажил явж байгаа. Одоо энэ ондоо багтаад бүх банкар банкн дээр очиж 68 төрлийн лавлгааг нэхэхгүй буюу нэг цэг рүү очиж киоскос тэрийг аваад ир гэж банк нэхэхээ бол. Ингээд төрийн байгууллагуудыг хур сервистэй холбогддог гэрээг нь хийгээд төрийн байгууллагуудад энэ одоо системээ өгж байгаа. Ингээд энэ сургалтуудыг хийгээд явж байна. Тэгэхээр лавлгаа нэхэхгүй болох ёстой. Энийний ард бол натрат бас бидний энэ системийг авснараа натрат нэхэхээ болж. Дараагийн зүйл бол нэхэмчлэгийг одоо нэхүүлдэггүй болох яг шигэлээр энэ лавлгаан дээр нэхэмчлэгийг нэмсэн. Жишээд банкн дээр очиод тэр одоо төлбөрийнхөө баримтыг аваад ир гэдэг биш. Тэр нэхэмжлэх нь цахим систем дээр хадгалагдчихдаг төрийн байгууллагууд хооронд дата эксченж хийждэг ийм л тогтолцоог бүрдүүлэх гэж одоо ажиллаад энэ нэхэмжлэгийг энэ ондоо багтаагаад дуусгана. За дараа нь бол киоск машинуудыг орон нутгаас нэлээ их нэгдэг. Манайх бол одоо 110 киосктой байна. Дата төвдөө манай яам. Тэгэхээр бид нэр энийг Хаан банк, Голомт банк одоо хувийн хэвшлийн киоскуд дээр нь цахим гарын үсэг авах, лавлгаа авах эрхийг нь гэрээгээд олгож байгаа. А үүний тулд одоо 1-р сарын 1-ээс авхуулаад улс орны хэмжээд бүх банкны киоскудаар болоод хувийн хэвшлийн киоскудаар Ий Монголын хурдан гэдэг киоскудаар тэр лавлгаануудыг аван цахим гарын үсэг авдаг болоод эхэлнэ. Төрийн цахим үйлчилгээний зохицуулалтын газар бол байгуулагдаад би бол хугацаа хэлэхэд 2-р сарын 1-ээс бол аймаг орон нутгуудын нэг цагийн үйлчилгээнүүдийг яг нэг дээврд орох нэг цаг биш, нэг цаг дээр очиод төрийн бүх үйлчилгээг үзүүлдэг нэг цаг болгож өөрчлөн. Дээрээс нь сумдуудаар бол цахилгаан холбоо шуудан компани, сүлжээ компанитай хамтраад тэр байруудаар нь оператор үйлчилгээг үзүүлж эхэлнэ гэж зорж байгаа. Ингээд цаашаа олон нийтийн худалдааны газар, олон нийтийн үйлчлүүлэлтийн газруудаар бол төрийн үйлчилгээнүүд нэвтрэн. Тэгэхээр гар утсаараа авахвал гар утсаараа ав, киоскоор авахвал киоскоор ав, банкнаас очиод авахвал ав, нэг цаг дээр очихвал ав гэдэг бүх сонголтыг нь өгнө. Тэгэхээр энэ ажлууд бол 2-р сарын 1-ээс хэрэгжих.